Хятад улсад үйлдвэрлэсэн шилтал цэвэрлэгч чахамл нь химийн гаралтай бодис агуулсан тул нүд, үнэрлэх, амьсгалах, хоол боловсруулах эрхтэнд муугар нөлөөлж, нүд бүрэлзэх, үнэрлэх мэдрэмж алдах, уушиг болон хотоод нь сөргөр нөлөөлж, автомашин жолоодох үед орон зайн мэдрэмж алдагдаж, аваар осол гаргах өндөр эрсдэлтэй байдаг. ISO 9001 бүртгэлтэй автомашины салхины шил цэвэрлэгч шингэн нь цэвэршүүлсэн ус, глицин, цэвэрлэгч бодис, хөөсрүүлэгч тус тус агуулсан байдаг тул автомашины шил арчигчийн шингэн агуулах сав, дамжуулагч гуурс, цацагч хошуу, шингэн шахагч хөдөлгүүрт цэвэрлэлт үүсдэггүй. Цэвэршүүлсэн ус глицинийн хольцгүй шингэн зориулалтын бас хуурамч бүтээгдэхүүн бөгөөд автомашины эд ангид цэвэрлэлт үүсгэж, шингэн агуулах сав, дамжуулагч гуурс, шүршигч хошуу цоорч гинтэх, шингэн шахагч хөдөлгүүр эвдэрч шатахад нөлөөлдөг. Ихэнх үнэртэй шингэн нь метилийн спиртийн хольцтой байдаг тул хүний биед маш хортой, аюултай учраас дэлхийн нийтэд бүрэн хорьсон байдаг. Хямд чанаргүй бүтээгдэхүүнээс татгалццгаа. Гэр бүлэрээ элэг бүтэн, цэвэр, аюулгүй, эко амьдралын төлөө.